За боли манайхаа дандаа дэрийн тухай ойрд яриад та нарт ч гэсэндээ айгу хүн дээр тусж байгаа байх. Надад ч гэсэндээ яриад сууж байхдаа айгу хүн дээр тусж гин айгу амар гэмтэргийн тухай яриад. Тийм учраас арай жоохон хөнгөрүүлээд хэдүүлээ өөр зүйлийн тухай ярьцгаая заяа. Маш сонирхолтой бичлэг байгаа. Ингээд хов болох үедээ тавтай морил. За юу яцхан манайхаа та бүхэнтэйгээ дэрийн тухай биш шал өөр бичлэгээр уулзах гэж байгаадаа маш их баяртай байна. Тэгэд угаасаа дэрийнхээ бүх бичлэгийг хийгээд явах болно 7 сарын 4 хүртэл бүх шүүх хурлыг нь дуустал та бүхэндээ бүх мэдээллүүдийг хүргээд явах болно. Гэхдээ хажуугаар нь завсраар нь бас ингээд иймэрхүү хөнгөн бичлэг оруулахгүй л арай л дэндүү хүндрээд байна уу те гэмт хэрэг амирнууд яриад. Тийм учраас хэдүүлэн өнөөдөр маш сонирхолтой бичлэгийн тухай ярих гэж байна. Энэ бол бид бүгдийн хайртай, бид бүгдийн үзэх дуртай, бүр шимтэж үздэг, хүлээж байгаа бүгдээр хоног талан хүлээж байгаа Squid Game цувралын season 3 буюу 3 дахь бүлгийнх нь трейлерынхын тухай ярих гэж байна. Саяхан Squid Game-ийн хэдхэн хоногийн өмнө албан ёсныхоо трейлерыг цацсан байгаа. Яг season 3-ын албан ёсны трейлер гэсэн үг. Тэгээд тэр трейлер дээр бол үнэхээр маш их тийм клүүнүүд байсан. Бараг маш их клүүнүүд манайхаа бараг ингээд яг энэ 3 дахь бүлгээр юу болох инээ тэрэ гэдтэй хэн бараг өөхөх ямар тоглоомод байх уу гэдтэй бараг айгүй их клүүнүүдийг өгч чадсан гэж бодож байгаа. Тэгээд угаасаа энэ трейлер гарсны дараагаар хүмүүс бүгдээрээ л өөр өөрсдийн гэсэн онлыг дэвшүүлж гин хүүе тэр нь ингэж байгаа юм шиг байна, энэ нь ингэж байгаа юм шиг байна гэдтэй зөндөө бол онлыг дэвшүүлж гин. Тэгээд зарим нь бол онл гэдэг байхааргүй айгүй тийм тодорхой тиймэрхүү зүйлүүд бас байна. За тэгээд хэдүүлээ тэр бүгдийн талаар ярилцгаая заяа. Яг энэ трейлер дээр нь юу болсон байна. Яг 3 дахь бүлэг дээр юу болох вэ гэдэг тэр бүгдийг хэдүүлээ сайхан ярилцгаая. Тэг бодоодсэн чинь сая ингэ хэлж байгаа штэ. Дэрийн хэрэгээс жоохон ингээд чөлөө авах гадтай айгу гоё арай жоохон хөнгөн юм ярих гад гэсэн мөртлөө бас амар тийм алга маллагтай кино ярих гэж байгаа юм шиг байна. Бодсон чинь тэнийх амар тийм хөнгөрөөд байгаа юм алга. Гэхдээ ядаж дэрийн хэрэг чинь бол бодит явдалтай айгу амар. Харин энэ чинь бол зүгээр фикшн байгаа шүү дээ. Зүгээр кино учраас бас арай жоохон хөнгөн байж чадах болоо гэж бодож байна. Тэгээ хэдүүлээ бүгдээрээ хамтдаа яриад enjoy хийцгээе. За манайхан гэртээ өстө юу ч хийхгүй сайхан чийлрээд бүр ингээ буудан дээрээ рот хийн гэж ярьдаг штеп бүр ингээ ялзраадтай ингээд зүгээр зурагтаар хүссэн зүйлүүдээ үзээд гой кинонод цувралууд үзээд эсвэл ануугийнхаа хоб болохыг ингээд ютубер үзээ сууж байхдаа та нар маань ямар снэк идэх дуртай вэ? Гой чипс идэх дуртай хүмүүс байгаль л үү те. Ер нь хүмүүсийн go to snack чинь чипс байдаг шүү дээ. За тэгвэл снэк идэх дуртай хүмүүстэй зориулаад ялангуяа чипсийн дуртай хүмүүстэй зориулаад дуулгах маш гоё мэдээ байна. Тэр нь юу вэ гэхээр Солонгосын Алдарт Star Chips маань 4 цоошин амтыг нэмсэн байна. Original буюу хамгийн энгийн, хамгийн зөөлөн амттай давста чипсний төрөл байна. За тэгээд salted egg yolk буюу одоо тийм давсалсан өндөгний шарны тийм гоё өндөгний амт байдаг шүү дээ. Тийм амттай гэсэн үг, тийм төрөл бас байна. За түүнээс гадна K-pop буюу Korean mayo соосны амттай, тийм одоо солонгос амттай гэсэн үг заяа. Тийм төрөл бас байна. За тэгээд хамгийн сонирхолтой амт нь хамгийн гоё төрөл нь юу вэ гэж double cheese буюу давхар бяслагтай төрөл байгаа. За тэгэд энэ нь болохоор зүгээр л нэг байдаг бяслагтай чипс гэсэн үг биш. Хоёр төрлийн бяслагийг буюу mozzarella болон cheddar бяслагуудыг төгс хослуулж чадсан ийм гоё амт байгаа юм. За би бол хувьдаа бяслагтай чипсний флейворд айгуу дуртай. Гэхдээ бүр бодоод үзтээ double cheese бүр давхар бяслагтай гэхээр тэр чизнийхэн бяслагнийхэн флейвор бол үнэхээр баялаг байгаа гэсэн үг. Ийм гоё шинэлэг флейворуудыг O-Star-ийнхаа маань нэмсэн байна. Тэгэхээр та бүхэн маань ингээд чилэрээ сууж байхдаа энэ O-Star-ын шинэ 4 төрлөөс нь амтлаад идээд үзээрэй. O-Star, the delicious crunchy flavorful chips. O-Star-ын шинэ төрөл амталж үзсэн үү? Cheddar, mozzarella-ийн хослол. Илүү бяцлаг O-Star. За season 3-ын албан ёсны бүтэн трейлер нь яг 2 хоногийн өмнө цацагдсан байгаа. Харин тэрний өмнө манайхан бараг 4-7 хоногийн өмнө бараг 1 сарын өмнө teaser цацагдсан байгаа. Бас л албан ёсны teaser. За teaser гэдэг нь бол ер нь трейлерээсээ одоо ялгагдах зүйл нь гэх юм бол арай жоохон бовинхон гэсэн үг те. Арай жоохон teaser гэдэг чинь бол арай жоохон таны хорхоогч өргөнө гэсэн үг шүү дээ. Tease хийж байгаа. Хорхоогч хүргээ жижигэн юмдаг харуулж байгаа гэсэн үг байхгүй. Тэгээ тэр жижигэн клипийг болохоор нэг минут одоо хэдэн минут за бараг 2 минутын бичлэг байсан юм уу? Хараа те. Минут 20 секундын ийм teaser-ыг
4-7 хоногийн өмнө цацсан байгаа. За энэ дээр ч гэсэндээ зөндөө олон тиймэрхүү одоо клүүнүүд гарч ирдэг. Одоо харин энэ 2 хоногийн өмнө бүтэн трейлер нь гарч ирээд тэр тизертэйгээ холбогдоод тэр тизертэй гарч ирсэн юм чинь яг одоо ийм юм болох юм бэ штэ гэдэг те трейлертэйгээ улам холбогдоод улам илүү их том клүүнүүдийг үзэгчдэд өгж байгаа гэсэн үг байхгүй юу. Гэтэ энэ тизерыг сарын өмнө цацагдахаас өмнө манайхаа зөндөө олон тиймэрхүү одоо трейлер гэж явж байсан заяа. Squid Game 3-ын одоо трейлер нь гарч иж гэл айгүй хүмүүс энэ тэнийгээр шуугаалсан. Гэтэ бүгдээрээ тэд нар чинь AI хийгдсэн хуурамч трейлернууд байсан. Гэтэ зөндөө олон хүмүүс хуурцсан юм шиг үлээ. Надруу ч гэсэндээ айгүй хүмүүс тэгж биччихсэн одоо Squid Game-ийн одоо шинэ трейлер нь гарсан байж та яриач гэдэг юм уу те. Тиймэрхүү зүйлүүд айгүй их яригдчихсэн. Тэд нар бол бүгдээрээ AI байсан. Тэгэд нэг бичлэг гэж байгаа байхгүй бүр тэр нь бүр амар би бас арай жоохон хурдхаа алдаад өнгөрсөн заяа. Тэрэн дээр ингээд топ явж байгаа байхгүй юу? Топ ч бол topping character чинь Thanos тэр чинь season 2 дээр өгчихсэн штэ ингээд хөрх юмтай ирүүрүүгээ одоо fork сэрэгээр ингээд ялгалцсан штэ тий. Тэгээ өгчихсэн байгаа тэгж яхад ингээд одоо тэр AI-аар хийгдсэн хуурамч трейлер дээр ингээд Thanos явж байгаа байхгүй. Тэгээ хүмүүс хүүе яг хэдүүлээ ингээд одоо Thanos-ийн барыг те цогцыг ингээд авч явж байгааг хараагүй штэ те тийм учраас бараг үнэхээр эргээд ирсэн биш үү гэх юм уу. Тиймэрхүү юмуд айгүйх яригдчихсэн. Гэхдээ манайхан тэд нар бол бүгдээрээ AI-аар хийгдсэн хуурамч трейлернууд байсан шүү. Тэгээ энэ 4-7 хоногийн өмнө гарч ирсэн teaser нь яг аль бие ёсных. За тэгээд 2 хоногийн өмнө гарч ирсэн энэ хүү трейлер нь аль бие ёсных. Бусдууд нь бол no it's fake. Okay. За хэдүүлээ эхлээд ингээд teaser-наас нь явчих гэж бодлоо заяа. Teaser-н дээр ч гэсэндээ айгүй их тиймэрхүү одоо клүүнүүд гаргадаг. Хамгийн ихэнд ингээд хаалга онгоогдоход болохоор нөгөө нэг ягаан guard-нууд чинь одоо авс бариад нөгөө нэг хайрцгаа бариад ингээд ороод ирж байгаа. За тэгээд тэр хайрцгийг онгойлгоход л манай нөгөө нэг 456 дугаартай гол дүрийн маань одоо тоглогчтэй Гихун байждаг байгаа. Гихун ингээд авсан дотор хэвтчихэдэг. Гэхдээ угаасаа ойлгомжтой Гихун нас бараагүй ойлгомжтой. Гихун ч нөгөө хамгийн сүүлийн анги дээр season 2-ын сүүлийн анги дээр нөгөө нэг бослох шиг юм хийсэн штэ. Тэ нөгөө нэг Gardner эсрэг бослох шиг юм хийгээд удирдах явуулаад баахан буу авч маваад бөөм буудалцаан болж исэн тэ. Тэгээд тэнд хамгийн сүүлд ингээд баригдчихсэн штэ. Нөгөө нэг frontman ч гарч ирээд хайрт найзыг нь хажууд нь алаад тэгээд одоо яг дууссан штэ. Тэгээ одоо нөгөө нэг Гихуныг буудалцаанаас нь буцаагаад тоглогч нарын байрлаж байгаа өрөөлөө нь ингэж авчирж байгаа дүр зургаар эхэлдэг байгаа. За дараагийн дүр зураг болохоор маш сонирхолтой манайхан та нар энд харж байгаа байхтай ингээд бүх тоглогч нарыгаа зогсоочсон. Тэгээд яг тэр артталт нь байгаа нэг одоо хээ байгаа штэ тий. Та нар тэр хээг сайн харангуй юу шиг харагдаж байна? Яг хутганы иш шиг харагдаж байгаа биз? Яг тийм. За тэгэнгүүтээ яг тоглогч нар нэг нэгээр хурж ирээд одоо gumball machine гэж байдаг штэ нөгөө нэг зоос хийгээд юм хийж агаад ингээд дотроос нөгөө нэг үлээдэг бохнуудыг гаргаж ирдэг те тийм одоо gumball machine-ийн урд очиод ингээд сонгож авч байгаа. Улаан өнгөтэй одоо бөмбөг эсвэл цэнхэр өнгөтэй бөмбөг гарч ирж байгаа байхгүй юу. Тэгээ гихүн очиод яг улаан бөмбөгийг авч байгаа нь ингэж харагддаг байгаа. За тэгээ үүний дараагаар бид нар бас одоо яг нэг VIP хүмүүсийн хэсгийг харж болж байгаа. Тэгэхээр угаасаа VIP-нууд энэ season 3 дээр гарна гэсэн үг. Season 2 дээр бол гарч амжааг байгаа шүү дээ, тэ. VIP нар нь бас л яг бага өмсчихсөн ингээд хоолны ширээний ард суугаад хоол идэнгээ одоо юм үзэж байгаа, тэ. Нөгөө нэг Squid Game-ийн тоглоомныхоо тэмцэлтийг үзэж байгаа нь ингээ харагдаж байгаа. За тэгээд энэ teaser дээр бас нөгөө нэг яг gumball машиныхын хэсэг дээр аль одоо тоглогч нар аль одоо багийг тэ цэнхэр юм уу эсвэл улаан багийг сонгож байгаа вэ гэдэг нь бол харагддаг заяа. Тэгэд энэ дээр та нар харж байгаа хамгийн одоо харамсалтай нь хэм бол тэ нөгөө нэг ээж хүү хоёр байгаа штэ тэ. За тэгсэн чинь хүүн цэнхэр өнгийн бөмбөг барьсан байгаа байхгүй юу. За тэгснээ одоо нөгөө ээж нь болохоор улаан өнгийн бөмбөг барьсан байгаа. Тэгэхээр энэ хоёр бол ингээд нэг багт байхгүй гэсэн үг байхгүй юу. Тэгэхээр одоо бараг ойлгомжтой байх ингээд цэнхэр өнгийн улаан өнгийн ингээд байгаа юм чинь багаараа өрсөлдөх те эсрэг өрсөлдөх тийм зүйл гарч ирж байгаа болохоор ингээд хоёр өөр багт орчихсон байгаа нь үнэхээр харамсалтай. Одоо нөгөө нэг season 1 дээр гардаг штэ. 1 2 одоо нөгөө Marble ягаад гэдэг тоглоом дээр тэр тоглоом дээр яваад та нар санаж байгаа бол эхнэр нөхөр хоёр нэг баг болоод ингээл хамтдаа багаар тоглоно гэсэн чинь харин ч эсрэгээрээ ингээд бибинийхээ эсрэг тоглох байдаг штэ. Тэгээ айгу харамсалтай тэр бол ингээд тавтагдж байгаа гэж бодож байна. Айгу харамсалтай ээжгүй хоёр. За тэгээ та нар энэ дээр сайн ажиглаад аваарай заяа. Гихунаас гадна нөгөө нэг манай 222 дугаартай тоглогч штэ жирэмсэн эмэгтэй тэр чин улаан өнгийн бөмбөг барьсан зогсож байгааг та нар сайн харж байгаа бах те. Та нар энийг сайн санаад аваарай. Ягаад гэвэл трейлер дээр айгу сони юм гарна заяа. За тэгээд ингээ улаан өнгө цэнхэр өнгө болж одоо хуваагдсан багийнхан ингээд яг тийм өнгөтэйгөө хосолсон тийм юмнууд өмсчихсэн байгааг та нар харж байгаа бах. Тэгээд
нэг нэгээрээ жагсаад савтай юм очиж аваад байгаа байхгүй юу. Тэр нь болохоор шүү дээ те. Одоо тэр савн дотор байгаа юмуд нь болохоор зарим хүмүүст түлхүүр очиж байгаа. Зарим хүмүүст болохоор хутга очиж байгаа гэж хүмүүс ярьж байгаа. Яагаад тэр нөгөө нэг хутга болон түлхүүр гэж бодоод байгаа вэ гэхээр ханан дээр нь харагддаг байгаа манайхаа. Би та нарт түрүүн хэлсэн шүү дээ те. Ханан дээр нэг цаана нэг хутганы иршний зураг байна гэдэг те. Нөгөө эсрэг талд нь болохоор сүүлдээ тизернийхэн сүүл хавцаа харагддаг түлхүүрний одоо тийм символ одоо хий байгаа байхгүй. Тэр угаасаа зарим хүмүүст хутга очиж байгаа, зарим хүмүүст түлхүүр очиж байгаа гэсэн үг тэр хайрцагт нь. За энэ тизер дээр гардаг маш сонирхолтой зүйл юу вэ гэх юм бол 246 дугаартай тоглогч нөгөө нэг жоохон охины аав байдаг шүү дээ те. Тэр аавчин уул нь бол ингээ хамгийн төгсгөлтэй season 2-ын яг сүүлийн анги дээр нөгөө нэг буудалцсан болж хахад яг буудулж байгаа юм шиг тийм син гараад дуссан шүү дээ. Тэгж яхад энэ залуу амьд байгаа нь ингээ харагддаг. Та нар ингээ харах юм бол яг ингээд одоо хүзүүнийхээ эндчгнийхээ ард нөгөө нэг скан хийлэгдэж штэ тий ингээд нэг машинаар скан хийлүүлээд ингээд нүдэн нээлттэй байгаа байхгүй. Тэгэхээр угаасаа амьд гэсэн үг. Угаасаа энэ дээр болохоор хүмүүс юу гэж бодож байгаа вэ гэхээр өнгөрсөн сизны дараалал хүмүүс яриадсан штэ нөгөө нэг 11 дугаартай хамгаалагч штэ эмэгтэй хамгаалагч хойд солонгосын. Тэр хамгаалагч чинь энэ залуу буудаж байгаа царайлаа яг үнэнгээсээ буудаагүй. Тэнгүүдээ худалгаасаа ингээ скан хийгээд одоо үхсэн юм шиг болгож байгаа ч гэдэг юм уу тий. Тийм одоо theory одоо тэрийг бол би угаасаа яг мөн байх гэж бодож байгаа. За энэ тизерний төгсөл хавцаанд бид нар харж болно нөгөө нэг frontman-ийн чинь дүүнэ штэ нөгөө нэг цагдаа Жунхо яг уснаас гарч ирээд шумбагчийн хувцастай уснаас гарч ирээд ингээ харж байгаа нь харагддаг. Угаасаа ойлгомжтой Жунхо одоо яг арлаагаа олоод яг тоглоомны газар буцаж орж ирэх нь бол ойлгомжтой болж байгаа юм. Тэгээ хамгийн эцэст нь манайхаа энэ тизерний хамгийн төгсгөлд нь жоохон хүүхэд уйлж байгаа дуу гарч байгаа. За тэгээд яг тэр жоохон хүүхдийг одоо уйлж байгаа дуу гарахын зэрэгцээ одоо та нар сайн сонсох юм бол ингээ хутгаар хүнийг одоо stab хийж байгаа юм шиг тийм чимээ гардаг байгаа. Энэ бол маш сонирхолтой те юу ч хийж болно. Одоо энэ эмэгтэй өөрөө 222 дугаартай тоглогч өөрөө хүүхдэд төрүүлэхдээ одоо яг өөрийг нь хүн алчж байгаа байж магадгүй тэгээ хүүхэд нь үлдчихэж байгаа. Эсвэл зарим хүмүүсийн ярьж байгаагаар болохоор одоо яг хүүхдийг нь төрөхөд нөгөө нэг эхийн холбдог хүү гэдэг ч одоо юу гэдүүлээ umbilical cord тэрийг нь одоо цавчиж байгаа одоо тасалж байгаа дуу гэж хүмүүс бас ярьж байгаа. За тэгээд ер нь юу ч хийж болно. Маш сонирхолтой. Гэтэ энэ угаасаа амар авцалтгаатай юм шиг байгаа байхгүй юу? Заавал ингээ хүүхдийг уйлах үед нь тэр дуу гаргана гэдэг чинь те энэ хоёр бол ингээд хоорондоо зөгцөж явах ёстой гэсэн үг. Одоо нэг хүн төрж байхад хүүхэд төрж байхад нөгөө хүн нөхөн гэдэг юм те аюу тийм хосолж явж байгаа гэж бодож байгаа. За тэгэд энэгээр ингээд тизер дууссан байгаа. Энэ бол одоо 4-7 өдрийн өмнө гарч ирсэн анхных нь аль биесны тизер байсан. За одоо тэгээд хэдүүлээ 2 хоногийн өмнө гарч ирсэн аль биесных нь бүтэн трейлернийхэн тухай ярьцгаая заяа. За энэ трейлер дээр яг хүмүүсийн хүсэн хүлээгээд байсан season 3 дээр гарах үлдсэн тоглоомнууд нь юу юм болоо гэж бодоодсэн тэр тоглоомнууд нь ил болсон байгаа. За бүрэн утгаараа ил болоогүй л дээ. Яг тоглоомныхон дүрм нь ямар байх юм ч гэдэг юм уу те. Тийм бүрэн утгаараа ил болоогүй ч гэсэндээ ер нь хүмүүс айгу тийм одоо good idea авсан гэсэн үг. Ямар шигэн тоглоом байх болоо гэсэн нэг тийм idea-г бол авч чадсан. За тэгээд эхний тоглоомны тухай хэдүүл яриадахаа заяа. Хамгийн их хүмүүсийн бодоодсон тоглоом биш дээ нөгөө нэг галт хэрэгтэй холбоотой тоглоом гэдсэн. Яагаад вэ гэх юм бол season 2-ын яг хамгийн эцэст нь ending credits-ийн үеэр яг нэг жижигхэн тийз өгсөн штэ нэг хэдхэн секундын те тэрэн дээр ингээл тоглогч нар ингээл тоглоомныхаа хэсэг рүү яваал орсон чинь нөгөө нэг red light green light гэдэг эмхтэй роботын хүүхэлтэй чинь байсан. За тэрний өөдөөс нь эсрэг хараад эрэгтэй роботын хүүхэлтэй байсан. Тэр хоёр ингээ өөдөөс харж зогсоо түүнээс гадна нэг дахиад одоо улаан гэрэл, ногоон гэрэл нэг тийм төмөр замын юм шиг төмөр зам дээр хэрэглэгддэг юм шиг нэг тийм гэрэлнүүд гаргасан. За тэгэнгүүтээ одоо хүмүүс яриадсан штэ. Яг тэр улаан гэрэл, ногоон гэрлийн ардталт нь гэрлэн тохионых нь ардталт нь нэг тийм цагаан өнгөтэй байшин байна. Тэр чинь нөгөө нэг Солонгосын дээр үеийн юм жижигхэн одоо галт тэрэгний зогсоолнуудын байшин гууд юм а гэх хүмүүс айгүйх ярьжсэн те. Тэгэл тэрнээс болоод хүмүүс холбоол за энэ өстө яг галт тэрэгтэй холбоотой тоглоом байна. За тэгэл айгүй хүмүүс Jack and Jill гэж бодчихсон. Гэтэ тэр бол би танарт хэлжсэн штэ. Би нэрээ энэ Squid Game 2-ын дараа гарна нэг бичлэг хийжсэн те. Squid Game 3 дээр ямар хүмүүс ямар тоглоом тоглох вэ? Ер нь ингээд theory хүмүүсийн дэвшүүлж байгаа онл гэх нэг одоо бичлэг хийжсэн те. Тэрийг та нар үзсэн бол мэдж байгаа байх. Би тэр бичлэгээр ярьжсэн. Айгүй хүмүүс энэ тоглоом чинь Jack and Jill гэдэг тоглоом байна гэсэн. Гэтэ тэр бол угаасаа амар ойлгомжгүй байсан. Угаасаа биш байсан. Яг бол Jack and Jill гэдэг чинь зүгээр nursery rhyme зүгээр нэг тийм дуу. Тэ зүгээр нэг үлгэрийн дуу.
Тэгээ тэрэн дээр ямар ч нэг тоглоом бол байхгүй. Тэр чинь бол тоглоом биш тэгэхээр угаасаа ойлгомжтой тэр бол биш байсан. Хүмүүс айгүй энэ мөн байхаа гэж бодчихсон тоглоом нь болохоор London Bridge гэдэг тоглоом ба. Тэр нь болохоор ингээ хүмүүс гараа ингэж дээшээ өргөж жагаад тэгээ тэр одоо хоёр талд хүмүүс зогсож жагаад тэгээд дундуур нь ингээ хүмүүс гүгээд яг доошоогоо дарагдах үед нь тэр доор нь дарагдсан хүн нь одоо тэр гүүрэнд нь дарагдсан хүмүүс нь одоо ялагдана гэд тэ. Тэрийг хүмүүс байх магадaltaй гэд айгүй их бодож байсан. Гэхдээ энэ хоёр тоглоомын аль нь ч байгаагүй манайхан маш сонирхолтой айгүй амар тоглоом байх юм шиг байлээ заяа. За ямар тоглоом бэ гэхээр өштэй те jump rope. За jump rope буюу манай монголоор бол хүмүүс мэддгээр дээс үсрэх гэдэг тэ дээс үсрэх. Эмэгтэй роботын хүүхэлтэй эрэгтэй роботын хүүхэлтэй хоёр чинь ингээд өөдөөсөө харж агаад тэгэд одоо дээс бариад байна гэсэн үг байхгүй. Тэгээд дээс нь ингээ автоматар тэр хоёр роботын хүүхд ингэж эргүүлж байгаа юм шиг болоод тэгээд хүмүүс тэрэн дээр нь үсрэн гэсэн үг тэ. Гэхдээ the catches хүмүүс юун дээр үсрэх вэ гэхээр зүгээр тэгээд үсрэхгүй заяа газар дээр. Одоо тэр үсэрж байгаа газар нь болохоор нэг тийм богоон замаар хийгдсэн тийм айгүй narrow, айгүй нарийнхан тийм богооны зам байгаа хгүй. Богоон заман гүүр гэсэн үг. Гэхдээ айгүй narrow, айгүй нарийнхан тэгээ хоёр талд нь та нар харангууд ийм ангал байгаа гэсэн үг. Одоо ангалч гэх юм уу те одоо доошоо шууд одоо хажууд нь юуж байхгүй. Тэндээс унах юм бол шууд ингээд доошоо унаад айгүй өндрөөс унах гэсэн үг. Та нар удаа санаж байгаа бол эхний сизон дээр нөгөө нэг Tug of War гэх нэг олс татдаг тоглоом байсан те. Тэндээс ингээд амар өндрөөс ундаг. Эсвэл бас нөгөө нэг хамгийн сүүлээс хоёр дахь тоглоомч лөө те. Нөгөө шилэн гүүрэн дээр ингэж явдаг те. Тэр тоглоомтой адилхан гэсэн байхгүй. Бүр айгүй дээр арилна. Тэгэл тэр айгүй narrow төмөр зам дээрээ ингээд үсэрчгээд буухдаа хэрэг хөл алдах юм бол шууд унна гэсэн үг. Эсвэл тэр дээсэндээ үсэрч чадахгүй ороогдох юм бол бас л унна гэсэн үг. Тэгээд ер нь л айгүй амар аюултай тийм тоглоом болох юм шиг байлээ. За гэхдээ ямар ч гэсэн бид нар ингэж те ийм jump rope гэдгийг нь бол олоод мэдээд авчихлаа. Гэхдээ айгүй хэцүү jump rope гэсэн үг. За түүнээс гадна яг тэрэн дээр улаан гэрэл ногоон гэрэл нь дахиж гараад байгаа. Тэгэхээр хүмүүс тэр нь бас ингээд учиртай гэж бодож байгаа. Ямар нэгэн одоо time дэж магадгүй цагтай тэ бүр ингээд яг цагтаа яг тэр ногоон гэрэл байж байгаа л өсрөх ч юм уу тэ улаан гэрэл болонгууд нь ингээд одоо яах юм бэ ямар нэгэн цагтай холбоотой юм байгаа ах тийм учраас улаан гэрэл ногоон гэрлийг харуулдаг байх гэж бодож байгаа. За түүнээс гадна эсвэл зэрэг өсрөх шаардлагатай болох байх. Ногоон гэрэл асж байгаа л тэр үед нь тэгэл хүмүүс алхаад одоо өсөрсээр хагаад нөгөө талд очих юм бол ингээд аврагдана гэсэн үг. Хэрүү тэр ногоон гэрэл байжсэн улаан гэрэл болчих юм бол шууд ингээд доошоо унах ч юм уу тийм учраас ингээд цагтаа учраас баг хүмүүс нэг нэгээ хүлээгээд байж чадахгүй давхар ингээд зэрэгцээд ингээд өсрөх шаардлагатай болох байх гэж хүмүүс бодоод байгаа байхгүй. Тэгээ тэр бол угаасаа айгүй боломжтой таамаг гэж би бодож байгаа. Угаасаа яг нэг шилэн гүүрэн дээр алхахтай тоглоом байдаг штэ. Тэр чинь ингээд бас цагтаа байсан штэ. Тэгэхгүй бол ингээд цагандаа баригдаад одоо хэрэг хүлээгээл явах юм бол тэгэл хүмүүс нь гарч чадахгүй хамгийн сүүлд хоцорсон хүмүүс нь одоо өөхөх тийм одоо зүйл байсан дээ. Тэгэхээр ингээд цагтай холбоотой байх. Тийм учраас ингээд ногоон гэрэл улаан гэрлийг харуулдаг байгаа. За энэ трейлер нь эхлэхэд яг энэ jump rope гэдэг тоглоомны хэсгийг эхэлж харуулж байгаа юм шиг байгаа байхгүй юу? Яг нөгөө нэг цагаан байшин байгаадсан гэдээ яриадсан шүү дээ. Нөгөө нэг Солонгосын дээр үеийн зогсоолууд, галт тэрэгний зогсоолуудын байшин гэдсэн те. Яг тэр байшингаас ингээд хүмүүс гарч ирж байгаа байхгүй юу? Тэгээд хаалга нь онгоолгоод гарч ирэхэд яг эхэлж гарч ирсэн хүмүүс нь болохоор штэ тоглогчт нь 100 дугаартай нөгөө нэг эрэгтэй хөгшин яг жоохон муухай дөрөв байгаа штэ тэр болон 353 дугаартай тоглогч 442 дугаартай тоглогч нар ингэж хамгийн төрүүлж ингэж гарч ирдэг. Тэгээ тэдний араас зөндөө олон тийм тоглогч нар байгаа байхгүй. Гэтэ та нар тэрийг сайн ажиглаад үзэн штэ тэнгүү дандаа бүх одоо хүмүүс нь тэр гарч ирсэн хүмүүс нь цэнхрэн өнгийн юм наачсан байгаа хувцсан дээр. Тэгэхээр энэ юу ээж болох вэ гэхээр штэ одоо эдгээр чинь ингээд vote өгөөдсөн штэ санал өгөөд одоо хэрүү X гэх юм бол тоглоомыг орхиж явна гэдэг O гэх юм бол ингээд энэ тоглоомд үлдэнэ гэдэг ингэж санал өгөөдсөн штэ. Тэгэхээр одоо тэгэж санал өгснөөрөө хуваагдана гэж бодож байгаа. Одоо X гэж дарсан хүмүүс нэг баг болоод O гэж дарсан хүмүүс нь бас нэг баг болоод ингээд өрсөлдөж магадгүй энэ jump rope гэдэг тоглоомн дээр ямар нэгэн байдлаар. Эсвэл харин ч эсэргээрээ тэр багийнхаа эсрэг тэгж одоо өрсөлдөх биш. Харин ч тэр баг дотор байгаа хүмүүстэйгээ бие биентэйгээ өрсөлдөнө гэж бас таамаг гараад байгаа. Гэтэ маш сонирхолтой юм гэдэг юм бол ч тийм манайхаа та нар сайн ажиглаж харсан бол заяа. Баахан цэнхэр өнгөтэй ингээ патч тавьчихсан цэнхэр өнгийн багийн хүмүүсийн хажууд яг нэг хэсэг дээр нэг улаан багийн хүн явж идэг. Улаан юм наалттай хүн явж байгаа заяа. Тэгээ тэр улаан багийн хүн хин бэ гэхээр штэ
333 дугаартай нөгөө нэг Мёнги гэд эрэгтэй чи юм шиг харагдаж байгаа байхгүй юу? Ер нь яг л тэр мөн байсан заяа. Та нар ингээ бас сайн хараарай заяа. Аюу сонирхолтой бас өөрөө ганцаархны улаанд яг тэр цэнхэр хүмүүсийн дунд явж байгаа байхгүй юу? Тэгэхээр маш сонирхолтой. За тэгэд энэ jump rope тоглоомтой холбогдуулаад байж тээ нэг хэсэг дээр нэг scene дээр нь болохоор яг доошоогоо ингээ харуулдаг заяа. Яг тэр нөгөө narrow bridge-ийн доошоогоо ингээд тонгоогоод харуулангууд тийм flower pattern-тай юу байгаа байхгүй юу? Одоо шал цэцгний тийм зураг мурагтай юм байна лээ. За тэр нь болохоор шүү дээ угаасаа нэг тийм promotional зураг явж исэн. Тэгэд энэ Squid Game-ийн чинь айгу одоо season 2 гарсан цагаас хойш л ингээл жижиг сажиг тийм promotional зураг ч юм уу инээдэрээ ингээд явуулаад байгаа ингээд season 3-ыгаа ингээд tease хийгээд те ганц 2 зураг мураг явуулаад байгаа байхгүй юу. Тэгээ тэр нь бас бодлоготойгоор тэр зургуудаа гаргаж байгаа нь ойлгомжтой байгаа те. За тэр нэг тийм promotional зураг явж исэн тэрэн дээр ингээд яг тэр цэцэгтэй шалыг харуулж байгаа байхгүй. Тэгээд нөгөө нэг garden pink guard чи ингээд юу яагаад нэг хүнийг ингээд хүний цогцыг чирээ явж байгаад ингээд цусмас болчихсон байгаа нь харагддаг. Тэгээд тэр нь бол угаасаа ойлгомжтой те. Ингээд яг тэр narrow bridge-нээс унлаа. Тэгээд өхөн л гэж байгаа байхгүй шууд ингээд өндрөө сумаад өхөн гэж байгаа юм. За тэгээд тэрнийг бас харуулад яг нэг хэсэг дээр айгүй олон тийм айгүй их хүмүүс ингээд доор унчихсан. Одоо шалан дээр ингээ өгчихсэн хэвтэж байгаа тийм цогцуудыг харуулдаг. Тэгээ тэр нь бол угаасаа ойлгомжтой энэ тоглоом бол хамгийн амар их хүмүүсийг алах тоглоом байгаа байхгүй те. Айгүй хүмүүс нэг нэгээр унна гэсэн үг. Энэ бол айгүй хэцүү тоглоом байгаа учраас те айгүй хүмүүс одоо eliminate хийх тийм тоглоом байгаа байхгүй юу. За тэгээд дараагийнхын тоглоомыг бас харуулдаг. За энэ тоглоом нь болохоор одоо нэг төрлийн maze байгаа байхгүй юу. Maze гэдэг чинь нэг одоо төөрдөг байшин гэх юм уу те. Нэг тийм төөрдөг байшин шиг тоглоом харагдаж байгаа. За тэгээд энэ дээр чинь нөгөө нэг одоо улаан болж эсвэл цэнхэр болж ингэж хуваагдаадсан байхгүй нөгөө гамбол машинаар хуваагдсан гэдсэн шүү дээ. Ягаан өнгийн улаан өнгийн бөмбөг аваад эсвэл нөгөө цэнхэр өнгийн бөмбөг аваад гээд тэрүүгээр ингэж хуваагдсан байгаа байхгүй юу. За тэгээд бас ингээд хэлсэн штэ нэг савтай юм аваадсан гэд хайрцагтай юм дэ тэр нь болохоор нэгэн түлхүүр нөгөөт нь хутга байсан гэд те. За тэгвэл зарим хүмүүс хутгатай болчихж байгаа зарим хүмүүс түлхүүртэй болчихж байгаа. За тэгээд одоо энэ төөрдөг байшин дотор зөндөө олон хаалгатай байгаа штэ. Тэгээд ингээд амар хонглоод харуулж байгаа байхгүй айгүй ихт ингээл төөрсөн одоо төөрдөг байшин ямар байдаг вүлээ те. Мейзнүүд ямар байдаг вүлээ яг л тиймэрхүү хонглоод харагдаал. За тэгээд зөндөө олон хаалгуудтай байгаа. Зарим хүмүүс түлхүүр байгаа гэдэг байгаа штэ. Тэгвэл зарим хүмүүс болохоор тэр хаалгаг онгоолгоод одоо яг одоо гарцыг олж чадсан хүн нь одоо тэр юунаас гарна гэж байгаа байхгүй одоо төөрдөг байшингаас гараад аврагдана гэсэн үг. Зарим хаалгыг онгойлгохыг харуулж байгаа байхгүй одоо энэ трейлер дээр нь. Тэгэхэд бол хаалгыг онгойлгонгууд шууд цаана юу ч байхгүй байхгүй нөгөө талд нь зүгээр айгүй өндөрт. Тэгэхээр одоо тэр хаалгаар бас гарах юм бол шууд газараас одоо өндрөөс унаад газарт үхэн гэсэн үг те. Тэгэхээр иймэрхүү янз бүрийн хаалганууд байгаа юм шиг үлээ. Тэр төлхөөрөөрөө зөв хаалгыг онгойлгож одоо гарах. Тэгээ яг одоо аврагдах гэсэн үг. Зарим хүмүүс хутга байгаад байгаа нь болохоор шүү дээ. Яагаад вэ гэхээр тэр хутга авсан хүмүүс чинь өөрснөө түлхүүргүй байгаад байгаа шүү дээ. Тэгэхээр энэ хүмүүс бол заавал нэг түлхүүртэй хүнтэй хамт явж ээж л одоо аврагдана гэсэн үг. Гэхдээ тэр хутгатай хүмүүс чинь бас тэр одоо түлхүүрээ авахын тулд эсвэл тэр түлхүүртэй хүмүүсийг хутгаараа алах боломжтой. Тэгжээж одоо түлхүүрийг нь авч аврагдах боломжтой энэ гэсэн үг. Хуваагдчихсан байгаа штэ цэгэр өнгө тэнгүүтээ улаан өнгө гэд те. Тэр багууд чинь ингээд хүмүүсийн ярьж байгаагаар болохоор ингээ өөр энэ мейзнийхаа төрдөг байшингийнхаа өөр хэсэгт ингэж авааччихсан. Тэ цэгэр баг нэг хаалгаар ордог, улаан баг нэг хаалгаар ордог. Тэгээ тэр төрдөг байшингийнхаа өөр хэсэгт байгаад байгаа гэсэн үг байхгүй юу? Тэгээд хүмүүсийн бодож байгаагаар болохоор штэ те. Энэ улаан багийн хүмүүс цэгэр багийнхаа хүнтэй таарлах тохиолдолд нэг л амьд гарах хэвээр. Хойлоо амьд гарна гэж байхгүй. Тэгэхээр улаан багийн хүн цэнхэр багийн хүмүүс бинийг одоо ямар нэгэн байдлаар аллах, алж иж цаашаагаа явж одоо ингэж аврагдах боломжтой. Одоо энэ тоглоомыг давж гарах боломжтой гэж бодож байгаа. Яагаад хүмүүс ингэж бодсон бэ гэхээр нэг син байгаа манайхаа энэ трейлер дээр улаан багийн хүн цэнхэр багийн хүнтэй ингэж зодолдоод тоглогч нар зодолдоод ингэж нэгнийгээ аваад амар авч шидэж байгаа тэр одоо син гардаг. За тэгээд ямар хоёр тоглогч ингээд хоорондоо задлж ирсэн бэ гэхээр үстэй те нөө 120 дугаартай тоглогч байгаа штэ. Hyunju 226 дугаартай тоглогчтой ингээд задлаад яг Hyunju тэр 226-г ингээд аваад мөрөөрөө аваад ингээд бүр амар шидэж байгаа нь харагддаг. Яг тэр син гарахаас өмнөхөн яг Hyunju ингээд бас жоохон тэр одоо 226 тоглогчоос ингээд зайлс хийгээд нуугдаад байгаа юм шиг те нэг ханны цаана очичоор ингээд харж марж байгаа нь ингээд харагддаг. За трейлер болон тизер дээр гарснаар болно штэ те нөгөө эмээ вэ штэ те 149 дугаартай тоглогч болохоор улаан баг, нөгөө 124 дугаартай тоглогч байгаа штэ. Тэр чинь бас улаан баг, Gi-hun улаан баг. Тэгэд би танарт хэлснээр
Гэхдээ teaser-ийн тухай ярьж байхад нөгөө нэг жирэмсэн эмэгтэй 222 дугаартай тоглогч чинь улаан бомбгийг сонгож авсан байгаа. Тэгэхээр уул нь улаан баг байх ёстой байтал та нар энэ трейлер дээр харах юм бол нэг хэсэг дээр нөгөө 222 дугаартай тоглогч чинь цэнхэр өнгийн хувцас өмсчихсэн байгаа. Яг юу болсон мэддэхгүй. Угаасаа тэрийг бол хэдүүлээ яг цувралаа үзэхдээ ойлгож авах бах. Гэхдээ аягуулсан байгаа зү уул нь улаан өнгийн одоо бөмбөг барьчихсан улаан өнгийн тоглогч байх хэвээр байтал цэнхэр өнгийн багт орчихсан байгаа байхгүй юу. Тэгэхээр бас тэрэн дээр аягүй тийм сонирхолтой юм болох байх. За цэнхэр өнгийн багийн тоглогч нар болохоор шүү дээ, бидний одоо мэдж байгаагаар бол ямар ч байсан 44 дугаартай тоглогч нөгөө нэг бөө удган эмэгтэй чинь байгаа заяа. За тэгэнгүүтээ Дэхо гэдэг нөгөө нэг 388 дугаартай тоглогч байгаа. За түүнээс гадна 120 дугаартай тоглогч Хюнжу бас байсан. Тэгээд нөгөө нэг Эмегийн хүү байгаа. Тэгээд 7 дугаартай тоглогч Yongsik бас цэгэр болцсон байгаа. Тэгэхээр ээжийнхаа эсрэг байгаа гэсэн үг. Нэрээ нөгөө нэг 125 дугаартай тоглож байгаа штэ. Минсу гэдэг нөгөө ядаргаатай залуу те. Тэр залуу чинь нэр улаан багийн тоглогч байсан шүү. За ийм хүмүүс бидний одоо мэдж байгаагаар бол ингээ хуваагдчихсан байгаа байхгүй. За цэнхэр багийн тоглогч нарыг яг энэ мейз руу оруулах яг тэр син гардаг. Тэр синийг ингээ та нар тоолоод үзэх юм бол цэнхэр үгийн тоглогч нар нийтдээ 29 хүмүүс байгаа байхгүй. 29 тоглогч нар. Тэгэхээр яг багийг тэнцүү хуваасан гэж бодох юм бол улаан багт бас 29 байгаа гэсэн үг. Тэгэхээр нийтдээ 58 тоглогч нар байгаа гэсэн үг байхгүй юу? Тийм учраас хүмүүс Maze гэдэг энэ тоглоомыг яг дараагийн тоглоом гэж бодож байгаа. Дөрөв дэх тоглоом гэсэн үг. Тэгээд дараад нь нөгөө нэг jump rope дээс усрах тоглоом ч гэж бодож байгаа. Дараал нь бол юм байгаа гэж бодож байгаа. Хэдийгээр яг энэ трейлер дээр болохоор эсрэгээр нь харуулдаг. Эхлээд нөгөө нэг jump rope-оо харуулад тэнгүүтээ энэ Maze харуулдаг байхгүй. Тэнгүүд хүмүүс тэгээ бодчихсан байсан. Тэгэж дарааллаараа гэж бодож байгаа. Гэхдээ үгүй ах. Эхлээд ямар ч гэсэн Maze нь тэнгүүтээ jump rope ногоох. Ягаад гэвэл энэ 58 хүмүүс байгаа гэж бодонгууд. За тэгэд энэ Maze тоглоомны үеэр ч гэдэг ингээд өөр өрөөнд ингээд тоглогч нар 2-2-ороо ч юм уу trap хийгдчих боломжтой юм шиг үлээ. Заавал 2-2-ороо ч гэхгүй л дээ зүгээр ингээд энэ синүүд дээр нь харагдаж байгаа нь бол ингээд 2-3 тоглогч нар ингээд нэг өрөөнд гацчихсан энэ төр байгаа нь бол харагдаж байгаа зав. Тэгээ та нар өрөөнийх нь одоо тэр wallpaper-нуудыг сайн хараарай. Wallpaper гэх юм одоо тэр хан дээрх зургнуудыг та нар сайн хараарай зав. Тэр зургнуудаас нь шалтгаалаад ямар тоглогч нар хоорондоо ингээд нэг өрөөнд гацчихсан байгаа вэ гэдгийг нь харж болно заяа. Одоо чинь гэх юм бол шүү дээ 333 дугаартай тоглогч болон 235 дугаартай тоглогч хоёр ингээд нэг өрөөнд гацчихсан байгаа нь харагдаж байгаа заяа. Тэгээд та нар ингээд харах юм бол 333 дугаартай тоглогч болохоор хутгатай байгаа юм шиг байгаа байхгүй. Хутгыг сонгосон. Ягаад вэ гэх юм бол хүзүүнд нь ямар ч тийм одоо төлхөр байгаа харагдаагүй. Хүмүүс ер нь ингээд ихэнхдээ төлхөрөө ингээд хүзүүдээ зүүцэн яваад байгаа юм шиг харагдаад байгаа байхгүй. Трейлүүд дээр ингээд хүзүүндээ юм зүүцчихсэн яваад харагдаад байгаа. Тэгвэл 333 болохоор ерөөсөө хүзүүндээ ямар ч төлхөр байхгүй болохоор угаасаа хутга сонгоод авчихсан гэсэн үг. Харин нөгөө нэг хамтдаа гацчихсан байгаа тоглогч нь 235 дугаартай тоглогч болохоор төлхөртэй байгаа нь харагддаг. Тэгснээ манайхаа айгуу сонирхолтой ингэдэг юм бол та нар одоо тийм promotional зургнууд явуулсан гэсэн чинь янз бүрийн тийм постэр зураг мөрөг явуулсан гэдэг нэг тийм promotional зураг дээр энэ 333 дугаартай тоглогчийн одоо цусмас алдсан зураг байгаа байхгүй. Тэр зурган дээр хүзүүнд нь төлхөр байгаа. Төлхөр ингээд зүүчгсэн байгаа байхгүй. Тэгэхээр одоо яг энэ хоёр ингээд нэг өрөөнд гацсан байгаа штэ. Тэгэнгүүт одоо энэ 333 дугаартай тоглогч чинь хутгаараа нөгөө нэг 235-ыг алаад төлхөрийг нь авсан гэсэн үг байхгүй. Тэгэхээр ер нь бол энэ залуу бол энэ Maze-ийг одоо давж гарах юм шиг байлээ. За тэгээд нөгөө нэг удган эмхтэй байж тэр удган чинь ингээд одоо хаалгыг цохиод ингээд ойрлж морилж байгаа харагддаг. За нэг өрөөнд гацсан байгаа юм шиг те. Тэгж ойрлж байгаа нь харагддаг. За тэгээд тэр өрөөнд нь хамтдаа байгаа хүн нь болохоор шүү дээ нөгөө нэг Минсу гэж 125 дугаартай нөгөө тоглогч чинь бас нэг өрөөнд байгаа юм шиг харагддаг. За ханных нь pattern-аас нь харахад бол за тэгээд Минсуд бол хутга байгаа. Харин нөгөө шайманд нь болохоор нөгөө удганд нь болохоор төлхөр байгаа байхгүй юу. За тэгээд өнгөрсөн teaser дээр нь тэгээ энэ трейлер дээр биш өмнөх teaser дээр нэг хэсэг байдаг. Тэр нь болохоор ингээд энэ Минсу ингээд жоохон айгаад ингээд цочирдоод ингээд айж байгаа нь ингээд харагддаг. Тэгээд тэгсэн чинь шаймн нөгөө нэг энэ удган чинь ингээд яг цоожны нүхээр ингээд харж байгаа нь харагддаг байхгүй юу. Яг тэр одоо Минсу руу. Тэгэхээр энэ хоёр одоо тэр өрөөндөө жахтаал ямар нэг юм болох юм шиг үлээ би биенийхээ айл нэгийг ална гэсэн үг. За тэгээ бас л яг энэ Maze тоглоомын үеэр юм шиг байгаа байхгүй юу. Жихун ингэж хэлдэг. Яг нэг тоглогч руу ороо тэр тоглогч нь 202 дугаартай тоглогч юм шиг байгаа юм. Юу гэдэг юм бэ? What are you doing гэж хэлдэг. Тэгсэн чинь нөгөө нэг тоглогч нь болохоор
юу гэж байгаа юм шиг харагдаж байна. Би тоглоом тоглож байна. I'm playing the game гэж хэлж байгаа нь харагддаг. Тэгэхээр бас энэ хоёр хоорондоо бас л нэг өрөөнд гацчихад янз бүрийн болох юм шиг байлаа. Тэгээд хиний хэлж байгаагаар болохоор те одоо гихүний хэлээд ингээ аяга гайхаад цочирдоод чи юу хийгээд байгаа юм бэ гэж одоо асууж байгаа нь болохоор maybe тэр хоёр ингээ нэг баг болоод ингээ ажлын гэж хийсэн байж магадгүй. Тэгсэн чинь нөгөө 202 дугаартай тоглогч гигүн тэгэн өөрөөс нь ингээд урваад тэгээ өөрөөх нь эсрэг одоо ингээд алах гад ч юм уу юм хийгээд тэнгуут нь чи юу гэдэг юм бэ гэж асууж байгаа байж магадгүй. Тэнгуут нь нөгөөт нь хариулаа те юу гэж байгаа юм шиг харагдаж байна. Би зүгээр тоглоом тоглож байна гэд нэг тийм урвсан шарвсан юм байж магадгүй. За та нар бодоод үз заяа. Нэг хүн хурж ирээд танд ингээ хоёр сонголтыг өгнө. Хайр сонгох уу эсвэл маш их хэмжээний мөнгө сонгох уу? Алийг нь сонгох уу? Яг цагаад тулаад ирэхэр хүмүүс хайрыг сонгоно гэд мөнгнөөс татгалзаж чадах болов. За хайрыг сонгох уу эсвэл мөнгийг сонгох уу гэдэг энэ амьдралын маш хэцүү сонголтыг хийхээр би царай зүс төгс 10 эрэгтэй эмэгтэй оролцогч нар 8 хоногийн турш нэг байшинд нэг дээвэр дор амьдрах байгаа. За энэ нь бол Love Catcher гэдэг нэртэй Солонгосын маш сонирхолтой reality TV show байгаа. Тэгэхээр энэ 10 оролцогчдын зарим нь энэ шоу нэвтрүүлэгт орохдоо аль үшинээ сонголтоо хийгээд би мөнгө авнаа, би мөнгийг сонгоно гэд аль үшинээ сонгочихсон орж ирнэ. Харин зарим нь би хайрыг сонгох болно. Надад бол мөнгнөөс илүү хайр чухал юм аа гэд энэ шоунд орсон байгаа. Тэгэхээр энэ 10 оролцогчид бүгдээрээ аль үшинээ шоунд орохоосоо өмнө сонголтоо хийчихсэн орж байгаа гэсэн үг. За ингээд 8 хоногийн туршид би биентэйгээ амьдсны эцэст нэвтрүүлгийн төгсгөлд хос болох хүнээс сонгоно. Харин хос болохоор сонгосон хүн нь нэвтрүүлгийн эхэнд хайраас илүү мөнгийг сонгочихсон байсан бол мөнгийг сонгосон оролцогч нь 50 сая воны эзэн болно. Харин хос болсон хоёр маань хоёулаа нэвтрүүлгийн эхэнд хайрыг сонгосон бол аз жаргалтай хосууд болон нэвтрүүлгийг дуусгах байгаа. За ийм сонирхолтой үнэн зөвүүн шоу Look TV дээр нэмэгдсэн байна. Тэгэхээр та бүхэн маань бүх ангийг нэг дор Look TV-гээс үзэх боломжтой. Тэнгисийн ирэг дээрх 2 4 7 эсвэл Exchange гэдэг иймэрхүү адармаатай, эдрэтэй, драматай, сонирхолтой ийм хайр дурлалын шоуг үзэх дуртай бол Love Catcher таныг уйдаахгүй шүү. За тэгээ Love Catcher шоуг Look TV-гээс заавал үзээрэй. За тэгээ дараагаар нэг ийм син байгаа байхгүй. Нөгөө нэг эмээ штэ тэ. Тэр эмээгийн одоо уйлаад одоо энийг зогсоогооч тэ одоо энэ тоглоомыг зогсоогооч гэж одоо хэлж байгаа нь харагддаг. Тэгэж хэлж явах үед нь болохоор тэгээ уйлж яхад нь өөрийнх нь үс нь ингээд болттой биш байгаа байхгүй ингээ зүгээр ингээ унжчихсан байгаа. Тэгээд та нар санаж байгаа байхтай season 2 дээр гарч ирсэн шүү дээ. Энэ имиж нь үсээ юугаар бодог байлаа нэг тийм пен байсан шүү дээ. Үсээ ингэж ороодаг пен. Гэтэ тэр нь ингээ бас хутга болдог. Тэгээ нууц хутхан одоо тийм үсний пен байгаа байхгүй. Тэнгүүд хүмүүс юу гэж бодож байгаа вэ гэхээр шүү дээ. Энэ Мэйс тоглоомны дараагаар одоо энэ син гарч байгаа энэ юм ингээ уйлаад те. Тэнгүү та нар сайн ажиллах юм бол тэр эмээгийн ойр хавьдан цаана ч юм уу те ингээ хүмүүс харагдаж байгаа тэр үед бол ингээ энэ хүүн ерөөсөө харагдахгүй байгаа. Тэгээ угаасаа энэ хүүн эмээг одоо ээжийнхаа эсрэг баг байсан шүү дээ. Тэгэхээр хүүн бол алагдсан. Ээж нь болохоор тэр Мэйс тоглоомноос амьд гарсан. За тэгээд өөрийнхөө амийг аврахын тулд тэр хутгыг ашигласан байх гэж бодож байгаа. Өөрийнхөө хутгыг аваад ингээд өөрлөн дайрсан янз бүрийн хүмүүстэй ингэж хутгалж тэгжээж ам гарсан. Тэгчгээд одоо ингээ үснэ ингээ буучсан байгаа. Тэгээд ингээ гуугаад хүмүүсээс гуугаад одоо энэ тоглоомыг зогсоогооч гэж гуйж нэгэнд ингээ хүүн хүчгсэн болохоор ингээ өөрөө бүр ингээ гуугаад гэж бодож байгаа. Эсвэл бол тэр хутгыг юунд ашигласан бэ гэхээр нөгөө нэг 222 дугаартай тоглогч жирэмсэн эмэгтэй хүүхдэд төрүүлээд umbilical cord-ыг нь тэр хутгаараа ингэж тасалж завчсан гэж бодод байгаа байхгүй. Гэхдээ хэрэг тэр тийм байсан ч гэлээдээ хутга нь уул нь бол өөрт нь стил байна л үстэй. Тэр юу хүүг нь тасалж гаад уцыг нь тасалж гаад тэгээд буцаагаад хэрглэж болно шүү дээ. Тийм үстэй. Тэгэхээр тэр бол надад нэг цогцохгүй юм шиг санагдаад байгаа байхгүй. Ямар яг тэр Мэйс тоглоомны үеэр л өөрийгөө хамгаалах гэдэг хутгаа гаргаж ирээд янз бүрийн босон тэгээд тэр хутгаа алдчихсан байх. Тэгэхээр тийм болохоор ингээ хутганд байхгүй байгаа гэж би бодод байгаа. За бас нэг син гарч байгаа нь болохоор штэ те нөгөө нэг жирэмсэн эмэгтэй чинь ингээл нэг айцсан одоо уйлж мэлцэн байдалтай байж хахад нөгөө нэг өөрийнх нь baby daddy тэгээ өөрийнх нь хүүхдийнх нь эцэг нь нөгөө залуу чинь ингээл өөрт нэг pep talk өгж байгаа байхгүй юу гэсэн үг юм бэ чи тэгээ what are you gonna do тэгээ чи яхаа энд зүгээр ингээ суугаад ингээ өөх юм уу хоёлаа ингээд эндээс гараад ингээд амьдрах хэрэгтэй штэ гэдэг ингээ хэлж байгаа сонсогддог бүр ингээд энэ эмэгтэй бүр ингээд цаашаагаа ингээд явах хүсэлгүй болчихсон ингээл уйлж мэлцэн зогсож байгаа тэгээл ингээл амьдрах хүсэлгүй баг бууж өгөх гээд байгаа нь болохоор ингээ хүүхд нь одоо алагдчихсан байх. Хүүхдээ төрүүлээд тэнгуүтэй хүүхдийг нь хүн алчихсан ч юм уу.
Тэгээд нөгөө яг нэг хутганы дуу байсан гэдсэн шүү дээ. Яг хүүхэд уйлах үед ингээ хутганы дуу гарсан гэд хүүхдийн төрөнгүүд нэг хүн очиод алчсан ч юм уу те. Тийм болохоор ингээ бүр ингээ хүүхэд нэгэнд хүчсэн юм чинь өстө би амьдрмааргүй байна гэд бууж өгсөн байдалтай ингээ байж хахад нөгөө нэг залуу нь хурж ирээ те. Чи юу гэдэг юм бэ? Одоо энд яах юм? Ингээ зүгээр өөхөх юм суугаад өөхөх юм уу гэж асууж байгаа. Хойлоо нэгэнт одоо хүүхэд нь байхгүй болчихсон ч гэсэндээ те. Амьд гараад амьдрах хэрэгтэй штэ гэж одоо pep talk өгж ингэж бодож байгаа. Эсвэл энэ эмэгтэй бол бүр ингээ зүгээр тэр тоглоомыг хараад те тэр өсөрж тоглоомыг хараад заастаа боли угаасаа ойлгомжтой би энийг давж гарч чадахгүй гэж бодоод баг буугаад өгчихсэн байсан хүүхдэд төрүүлэхээс өмнө те би угаасаа жирэмсэн юм чи яаж тэрийг өсөрж байж яхаа гэж бодонгууд энэ залуу одоо pep talk өгөөд те үгүй хойлоо чадна штэ чи энэ тоглоомыг давж гараад чадна дээд ямар зүгээр суугаад өгөхтэй биш хойлоо ингээ тоглоод ингээ гарын энтер гэсэн маягтай ягаар ингэж жоох сэтгэлийн дэм өгж байгаа байж магадгүй. За Гихун яг энэ трейлерын эхэнд ингээл гараалтай яг тэр нөө тоглоомынхоо одоо тоглогч нарын байрлаж байгаа өрөөндө буцаад ирчихсэн байгаа. Тэгээл нөө pink card-ууд нь орж ирэл тэнгүүд очиж Google те яагаад намайг амьдруулж байгаа юм бэ? Яах гэж намайг амьдруулсан? Ямар шалтгаанаар амьдруулсан ингээл ойрлоод байгаа нь бол харагддаг. Тэгээ тэр нь угаасаа ойлгомжтой те өөрөө бүр гайхаж байгаа нь бол ойлгомжтой л байгаа шүү дээ. Өнгөрсөн сизонны хамгийн сүүлийн анги дээр ингээ будалцаж явж байгаа өөрийнх нь нөгөө нэг сайн найзыг нь алчсан мөртлөө өөрийг нь үлдээчихсэн байгаа учраас цаана ямар нэгэн аженда, ямар нэгэн тийм далд санаа байна гэдгийг мэдээд те яагаад намайг үлдээж байгаа юм бэ? Ямар шалтгаанаар үлдээсэн бэ гэдэг бүр ухаж ойлгох гээд асуугаад байгаа нь бол харагддаг. Тэгээд тэр үед нь бол ингээ өөрийг нь барьж аваад тэгэж амар дайрч мээрээ тавшлаад байсан юм шиг байлаа. Тийм учраас өөрийг нь оронд ингээд гавлчихсан байгаа нь харагддаг. Ингээ орноос нэг гараа ингээ гавлуулчихсан сууж байгаа байхгүй. Тэр үед нь нөгөө нэг удгаан эмэгтэй чинь хурж ирэл энэ хэнийг л одоо жоохон тоонт хийсэн юм шиг харагдаж байгаа байхгүй. Ингээл янз бүрийн тийм зэвүүн үгэл хэлсэн юм шиг байгаа юм. Тийм учраас яг Гихун тэр шаман эмэгтэйг ингээ багалзуурдаад авж байгаа нь харагддаг нэг хэсэг тийм юм гардаг байгаа. За тэгээд Гихун бол энэ хоёр тоглоомыг те Jump Rope болон Maze-ийг бол угаасаа даваад гардаг нь бол бараг л ил болчихсон гэсэн үг заяа. Яагаад вэ гэхээр өштэй те нэг хэсэг гарч байгаа энэ трейлер дээр нь яг нөгөө нэг амар тийм костюм пижак өмсчихсэндээ нэг тийм таксиро өмсчихсэн. Тэр таксирог хизээ өмсөлдөг үлээ. Дандаа яг нөгөө нэг та нарыг санаж байгаа бол season 1-ээс те хамгийн сүүлийнхаа нөгөө яг Squid Game гэдэг тоглоомоо тоглох гэж байхад тэр хувцснуудыг өмсүүлдэг штэ те. Тийм таксиро өмсүүлэл хоол мол өгч мөгөл те. Тийм хувцаг өмсчихсэн байгаа байхгүй Гихун. Тэгээд ингээд хамгаалагч нар арталт нь явж байгаа ингээд яг л нэг хонглоор яваад угаасаа ойлгомжтой яг нэг фронтмени байдаг өрөөнд нь орох гэж байгаа нь ингээ харагддаг. Та нар ингээ сайн харах юм бол нөгөө талд нь эсрэг талд нь яг нөгөө нэг фронтмен чинь сандал дээрээ сууж байгаа юм шиг тэр цаана хойно харагддаг. Тэгэхээр угаасаа яг фронтментэй уулзах гэж ирж байгаа юм шиг үлээ. За тэгэнгүүт нь нөгөө фронтмен чинь яг багаа аваад do you still have faith in people гэж хэлж байгаа нь сонсогддог. Чи одоо болтол ингээ хүн төрлөختөнд хүмүүст одоо итгэдэг, найдвар тавьдаг хэвээрээ юу гэсэн одоо тийм асуултыг асуусан. Тэгэхээр угаасаа ойлгомжтой яг л энэ Гихун фронтмен хоёр ингээд би нэг яг олж харна гэсэн үг те. Тэгээ фронтмен өөрийнхөө багийг аваад би нэг дугаартай тоглогч юмаа гэдгээ те бүр ингээ өөрийнхөө хин бэ гэдгийг илчлэн. Түүний дараахан заяа Гихун одоо буцаад ингээ алхаа явж байгаа юм шиг харагддаг байхгүй юу? Яг нэг тийм хонглоор дахиад нөгөө нэг хонглоор буцаад алхаа явж байгаа юм шиг харагддаг. Гэхдээ хүмүүс бодож байгаагаар болохоор шүү дээ. Энэ бол хамгийн сүүлийнх нь эцсийнх нь син байгаагүй. Хамгийн сүүл одоо ингээ энэ Гихун ялчхаад те бүр ингээд бүр яг ялаад ганцаараа ялагч нь болж гарч ирчгээд одоо фронтментэй очиж уулзаад фронтмен багаа аваад өөрийгөө хин гэдгийг харуулж байгаа биш. Харин яг сүүлийн Squid Game тоглоом биш тэ. Тэр сүүлийн тоглоомыг тоглохоос өмнө Гихуныг авчраад тэгээд фронтмен өөрийгөө хин гэдгийг таниулж байгаа. За тэгэнгүүтээ дараад нь одоо ингээ хүн буцаж хонглоор алхаад яг нөгөө нэг сүүлийнхэн тоглоомд оролцох гэж байгаа. Ийм таамаг хүмүүс дэвшүүлээд байгаа. За тэгээд teaser дээр ч гэсэндээ бид нар харсан те нөгөө VIP нарыг нь харсан бас л нэлийн олон нэг 5-6 хүмүүс VIP-нууд байсан. За хамгийн сонирхолтой нь гэх юм бол манайхаа энэ teaser дээр ч гардаг, энэ хүү трейлер дээр ч гардаг VIP дунд нь ядаж дор хаяж нэг 2 эмэгтэй VIP явж байгаа нь харагддаг. Урдны season 1 дээр болохоор ямар ч тийм эмэгтэй VIP-нууд байгаагүй шүү дээ. Бүгдээрээ эрэгтэй хүмүүс байсан. Энэ удаад болохоор 2 эмэгтэй хүн явж байгаа нь маш сонирхолтой харагдаж байгаа. Тэгээ энэ VIP нар ингээ тойрчоод хоол идэнгээ зурагтаар нөгөө нэг дэлгэцээр тэ энэ хүү тоглоомыг нь үзээд эсвэл энэ тоглогч нарын байгаа тэр одоо оршин байж байгаа тэр өрөө мөрийг нь хараад сууж байгаа нь бол харагддаг. За тэгээ манай нөгөө нэг
цагдаа залуу штэ те фронтмений дүү угаасаа энэ трейлер дээр бүр батлагддаг байгаа аль үшээ ингээ арал дээр нороод ирчихсэн бүр ингээ тийм хяналтын өрөөнд нь орчихсон явж байгаа нь харагддаг тийм син харагддаг түүнээс гадна энэ манай одоо цагдаа залууч нь нөгөө нэг 11 дугаартай guard эмэгтэйтэй ингэж бас хамтарч ажиллах одоо магадлалтай юм шиг байлаа. Тэр 11 дугаартай guard ингээл бас буумаа барьсан ингээл ям зүр юмар яваал те хонгол монголоор яваал ингээл жоохон тийм sneak юм хийгээд байгаа нь харагддаг. Тэгээ угаасаа энэ хоёр хоорондоо ингэж хамтарч ажиллах байх. Тэгжиж одоо энэ бүх хүмүүсийг ингэж take down хийх байх гэж бодож байгаа. За ямар ч гэсэн ийм зүйлүүд трейлер дээр болон тизерүүд дээр ил болж гарч ирсэн байна. Тэгээд хэдүүлээ бидний одоо энэ яриад байгаа зүйлд үнэхээр үнэн үү үгүй юу гэдгийг бол 6 сарын 27-ны өдөр мэдэх боломжтой. 6 сарын 27-ны өдөр одоо 3 дугаар цуврал тэрчгтэй ингээд Netflix дээр тавигдах байгаа. Тэгээд маш их одоо тогтолж байна. Тэгээд зөндөө олон хүмүүсийн дэвшүүлсэн таамагнууд байгаа штэ өнгөрсөн одоо цувралыг тавигдсны дараад нь одоо жишээ нь гэх юм бол одоо 2-3 хүмүүсийг тоглогч нарыг яг нууцаар VIP байж магадгүй гэл айгүй хүмүүс яриадсан. Тэгээ одоо жишээ нөгөө нэг эмээ штэ те тэр эмээг одоо жишээ нөгөө нэг тоглоомын зохион байгуулсан өвөөгийн сизний дээр гардаг өвөөгийн одоо эхнэр нь ч гэдэг юм уу те тийм одоо таамаг яваадсан. Тэгээд яг үндэ бол VIP member enter гэл яваадсан. Тэр бол би бол тэрийг нэг итгэхгүй байгаа. Гэхдээ maybe тэр нь үнэн бол 6 сарын 27-нд олж мэднэ гэсэн үг. За тэгээ түүнээс гадна нөгөө 100 дугаартай тоглож байгаа шүү дээ. Эрэхтэй тэрийг бас VIP member гэж хүмүүс яриад байсан. Тэгээ бас 125 дугаартай тоглож байгаа шүү дээ. Тэр тоглогчийг бас ингээл season 1 дээр гарч ирсэн VIP нэг намхан залуу байсан. Тэр чинь яг мөн энтрэ гэж хүмүүс бас яриадсан те. Тэгэхээр тэд нар бол үнэхээр ингээ хүмүүсийн тамгалжсэн тамаг үнэн үү худлаа байсан уу гэдгийг бол удахгүй олж мэдэх гэж байна. За season 3 бол Squid Game цувралын хамгийн сүүлийн finale final season байх болно гэж өөрснөө бол зарласан байгаа. Гэхдээ хүмүүс тийм яриа сонсогдоод байгаа. Squid Game яг энэ цуврал нь ингээд финалыг хийгдээ дуусч байгаа ч гэлээдээ өөр цувралууд гарч ирэхгүй ч гэлээдээ prequel энэ төр гарч магадгүй. Prequel энэ гэдэг чинь бол те өмнө нь юу болсон бэ гэдэг тухай тийм юм гарч магадгүй. Арай өөр цуврал нь гарна гэсэн үг. Одоо нэг цувралаас ингээл нэг branch хийгээл өөр цувралууд гарч ирж болтгоо доо те. Тийм юм байж магадгүй гэж хүмүүс яриад байгаа. Тэгэд угаасаа би энийг бол байх боломжтой гэж бодож чинь. Ягаад гэвэл frontman чинь яаж хэрхэн frontman болсон бэ? Хэрхэн ер нь энэ тоглоомын хамгийн ихний одоо хамгийн ихний тоглоомд хэрхэн явагдсан бэ? Яаж энэ нөгөө нэг тоглоомын зохион байгуулсан өвөө штэ те. Тэр өвөө энийг одоо тоглож ийм тоглоомыг хийх тийм санаа олсон ч гэдэг юм уу. Ер нь энэ тоглоом ер нь хэрхэн эхэлсэн бэ гэдгийг бол бид нэр огтхож мэдэхгүй байгаа шүү дээ. Ямар ч тийм idea энэ төр ер нь бол байхгүй байгаа. Тэрийг ерөөсөө explore хийгээгүй. Тэгэхээр тэрийг харуулад за тэгээд энэ frontman хэрхэн одоо яг өөрөө ялсан бэ те өөрийнхөө тоглоомыг ялсан бэ энэ гэдгийг бол харуулсан тийм prequel одоо энэ зүйлүүд болохоос өмнөх зүйлийг харуулсан тийм цуврал бас хийж болох юм. Маш боломжтой. Хэрвээ би найруулагч зохиолч байсан бол тэрүүгээр би явах байсан. Тэрүүгээр бас ингээ өөр цуврал хийх маш боломжтой байгаа байхгүй тий. Зэ манайхаа ингээд өнөөдөр та бүхэндээ Squid Game цувралын 3 дугаар бүлгийнхэн трейлерны тухай ярьж өгөөд ямар хинтүүд байсан бэ, ямар клүүнүүд байсан бэ, ер нь 3 дугаар бүлэг дээр юу гарах болоо гэд тий. Тэр зүйлүүдийн тухай ярьж өглөө. Тэгээд та нарт ч гэсэндээ сонирхолтой байсан байх гэж бодож байна. За тэгээд хэдүүлээ 6 сарын 27-ныг бүгдээр тэсэн ядан хүлээцгээе. Би бол бүр бодож байгаа 6 сарын 27-нд бүр ингээд schedule дээр бүх юмаа ингээд хуваараа одоо цуцалж байгаа 6 сарын 27-нд одоо хэддэг өдөр юм бэ? 5 дахь өдөр юм байна. За 5 дахь өдрийн орой тий сайхан гэртээ ирж байгаа та бүгдийг нь бүх ангиудыг нь binge watch хийн гэж бодож байгаа. Бүгдийг нь нэр дор үзээд дуусгая гэж бодож байгаа. За тэгээд та нар ч гэсэндээ бас тэгж магадгүй байх тий. Тэгээд хэдүүлээ хамтдаа бөөнөрөө binge watch хийцгээе. За ингээд бичлэг таалагдсан байх гэж найдаж байна. Хэрвээ бичлэг таалагдсан бол лайк дараарай. За тэгээд channel дээрээ subscribe дарж амжаагүй байгаа бол subscribe дараарай. За миний Instagram account right here. Instagram-ыг нь бас дагаарай. За ингээд дараагийнхаа хоболохой болгонгаараа цоо шинэ хэмжлэгтэйгээ уулзалтлаа. Түр баяртай.